Ердөө ганц минут сонсоод үзээрэй. Энэ кино 2115 онд нээлттэй хийн. Постеронд гарчихсан, трейлер хүртэл гарчихсан байхад яагаад гэж юу? 2015 онд хийгдэж эхэлсэн Франц кино болох 100 Years. Дэлхийн шилдэг коньякны брэнд болох Louis 13 хийсэн кино бөгөөд Louis 13 гэх коньякны шилийг хийхэд л 100 жил зохицуулдаг учраас үүнээс инспирэшн авч уг киног хийсэн гэн. Энэ кино ирээдүйн, байгалийн, ретро гэх гурван төрлийн адилхан газар адилхан түүхээр үргэлжилдэгч кино нэг төрхийг 3 төрлөөр хийсэн гэн. Учир нь 100 жилийн дараах дэлхий, иймч, эсвэл иймч, бүр эсвэл иймч байх магадaltaй учир энэ кино 100 жилийн дараах ирээдүйд зориулан киноныхон төрхийг олон төрлөөр хийж. За тэгээд 2115 онд уг кино 1000 VIP үзэгчтэйгээр нээлттэй ихэр болсон ба мэдээж зарим VIP үзэгчид 2115 онд амьд байхгүй учраас бүр хүүхдэн VIP ирэх нь өвлөгдөн гэн. Харин та 100 жилийн дараах ирээдүй ямархан өнгө төрхтэй байна гэж бодож байна да.